Amulet брэнд маань цаасан шүү хавар 2021 коллекцоор анхудаа MPD загварын талаанд оролцож байна. Энэхүү коллекцороо бид ямар нэгэн тренд хөлбөв өөрийн брендийн мөн чанар, мэдрэмж, үзэл бодол, агуулга зэрэгээ илэрхийлэхийг хичээлээ. Орчин үед хит их мэдээлэл биднийг өөрсдийн мөн чанараас маань холдуулж байгаа нь харамсалтай. Тиймээс энэхүү коллекцороо дамжуулан бид ямар ч цаг үед өөртөө үнэнч байхыг уриалж байна. Багада оригами буюу цаасан нугалбараар дүүтэйгээ гоёмсог даашинзнууд хийж тоглодог байсан сайхан дурсамж манаас энэхүү коллекцт маань шингэсэн байгаа. Зарим хувцс маань хэрэглэгчтэйгээ хамт шинэ содон зүйлийг нээж холбогдох үүднээс хуурдаг хувцс мөн багтсан байгаа. Коллекцийн өнгө хийгээд материалын эффект зэрэг нь байгалийн өнгөний уусалт хийгээд тэрэлжийн хад чулууны эффектийг илэрхийлэн урлагцсан байгаа. Та бүхэний өдрийн мэндийг хүргэе. Би Amulet брендийн дизайнер Билгүт байна. Тэгээ өнөөдөр бид нар хэрэглэжэд зуны загварынхаа зураг авалтыг хийж байна. Тэгээд бидний зураг авалтыг одоо virtual fashion show цаан болоход тусалсан Apo компани Edi брэндээ баярлалаа гэж хэлье. Тэгээд шинэ коллекцороо уулзцаая.